20 хэдэн жилийн оо хямралын мал гэж би ингэж ойлгоод байна. Ягаад гэвэл бид 20 хэдэн жил бас нэг зүгөө олсонгүй дам биенийгэл унгаж яаж улс төрд орох уу, яавч яаж одоо ард түмнийг хуурж худлаа өнөө амлалт өгөж ойлгоо арах бүлэглэл болж одоо их хурлын гишүү юм уу сайд болохын тулд ямар ч одоо амлалт өгөхөд бэлэн, ямар ч үйл ажиллагаа хийхэд бэлэн ийм муха хандлага руу явсан бол туйлын харамсаж байгаа. Энэ бол ерөөсөн байж болохгүй асуудал да. А тэгээд дээрэс нь сүйдэн бол ерөөсөн Монгол улсын үндсэн хуулинд заагдсан нэг дагуу олон холсон нам нь засгийн газар байгуулна гэж өнгөрсөн 4 жил үндсэн хууль зөрсөнд ажилцгаалаа. За сүйд нь бол нөгөө ард түмнээ сонгогдож чадахгүй болонгуудаа өөрийнхөө намд хичнээн их мөнгө хандиулж гээд эсвэл өөрийнхөө намыг төлөө бусдуудыг юу гэж хэлж ийн гэсэн нэрээ нэрсийн жагсаалтанд ороод л намын нэрсийн жагсаалтаар ард түмнээ сонгохдохгүй хүмүүс гарч ирж байна. Энэ болгоом тэгээд энэ олон жилийн янз янзын одоо ийм буруу зөрүү үйлдэл, буруу зөрүү амлалт, ард түмнийг ажил төрөлтөө болохын төлөө биш бэлэн амлалт өгсөн. Зүгээр Алтай ерөнхий сайдын үед бол бид хамтарч ажиллаад 2 жилийн хугацаанд бид хамтар сайн ажилласан. Их хөдөлмөрч хүн байл. Хагас сутан сайд дөрвөн ажиллаж байгаа. Алтайг сайд дээр өглөө 8 цагт ирдэг, шөнийн 12-оос өмнө бид ер нь тардгүй. За хагас сайд дээр бид хурлаа хийж байна. Хагас сутан сайд дөрвөн ажиллаж байна. Бүтэн сайд болж их юм бол өөрийнхөө албан байгууллагууд хариуцсан газруудаа ингэж ажиллах гэж оролцсон. Мэдээж энэ дотор бол бүх юм сайн сайхан гэх юм арга байхгүй. Нэгэнтээ л ард түмний амьдрал тийм их одоо сайнгүй, инфляцийн төвшин ихсчихсэн, өмнө нь үнэх өссөн ийм үед бол бид өөрсөндөө шүмжэлтэй хандах нь зүй ёсны асуудал. Бид юундар нь алдав, юундар нь оноо гэж анхаарах хэрэгтэй. Дараагийн ерхээс болж байгаа ерхээ сайдвч засгийн газрын гүшүүч энэ дээр онцгойлон анхаарч ажиллах ёстой л дээ. Тэгэхгүй зүгээр хийсэн болгоныг харлуулдаг, ерөөсөн буруу зүрх хийсэн гэж хэлэх юм бол чадхыгаа хараа ажилласан. Энд дээр алдаа төлөвтөл байсан баг энийг үл засаа ажиллах гэсэн үг байсан. Тэгээ одоо та бас яг эвсэж одоо ирэх барьсан ардсан намыг одоо таяаж юу яаж харж байгаа вэ? Яг өнөөдөр ардсан нам бас одоо намынхаа даргаыг одоо огцруулах хэмжээнд одоо хүрглээ. Тэгэхээр энэ тэр одоо улсын хурлын чуулган дээр таны хэлж байгаа зүйлийг би одоо санаж инлээ. Гэхдээ яг өнөөдөр ардсан намыг та одоо яаж харж байна? Миний хувьд энэ юмыг бодтойгоор хэлхийг л боддог л дөө. Айжимыг яд ах хэмжээлэг урчруугаа магтаад цаасан молгоо өмсүүлэх хэмжээлэг эсвэл харлуулах хэмжээлэг. Ер нь бол энэ ардсан намч 24-5 жилийн хугацаанд өсөж боожж хүмүүжж одоо төр барих хэмжээний нам болтлоо хөгжсөн нэг талаас харагдаж байгаа. Тэр нь бол олон жилийн нуу төр зарч ажилласан хүмүүсээс олон сайхан хүмүүс одоо тэр юмсруугаар ярьж байгаа яриа энэ манай энэ их хурлд байж байгаа тэр гонжигдөж байгаач гэдэг юм уу одоо хин ингэдэг ингээд их мундаг мундаг одоо хүмүүс байна. А гítэл бас энэ яг төр барьжих барихаараа яг цэгцтэй бодлоготой ажиллаж дунд шатны байгуулгын хүмүүс гэдэг юм ажилдаж чадахгүй бас гадна хоорондын фракцийн зөрчил гэдэг юм бол ер нь хэр хэмжээс хитэрж шít. Юус ардсан намын фракцийн зөрчлөөс юм болоод 3 удаагийнхан сонгуульд одоо ялд байгуулахад намын удирдсан хүнээ чи одоо болохгүй шүү гэд ингээд намынхаа даргаыг огцруулах ерөнхий сайдаа огцруулах гэж ингэж зүтгэж байгаа нь бол над харахад бол би зүгээр тэдний дотоод хэрэгт оролцмооргүй энэ ерөөсө ёс зүйтэй асуудал үү гэдэг зүйл харагдаад байгаа юм. Шүүмжлэлтэй хандаж болно. За тэгээд сөрөг хүчнээс тавьсан саналыг өөрийнх нь намын гишүүд тийм ихээр дэмжиж өөрийнхөө намаас тавигдсан ерхэн сайдыг унгаажсан түүх би энэ болсод улс орон тийм олон байхгүй хаа зүгээр цөөхөн тийм фракц бүлэгл байдаг болохоос биш. Тэгэхээр өнөөдөр энэ хямралын гол сууя чинь мэдээж ардсан намын хөөрөнд тавиад байна гэж би өөр хараад байгаа. Сөрөг хүчин болвол тэр огцруулна эсвэл бол ажлыг сайжруулна гэж хатуу ширүү үхэлдэг нь бол сөрөг хүчний үүрэг шүү. А тэрнээс авахын авахгүй их хунаар ажиллах шүү. А гэтэл тэр сөрөг хүчинтэйг нийлж одоо хамтарж байгуулсан засгийн газар унгаах нь зөв буруу гэж би өөрөө засгийн газарт ажиллаж байсан үеийн засгийн газараас одоо юу гэдгийг хамгаалах гэдгээрээ биш эсвэл би одоо шатар сайдтай үлдэн гэдгээрээ асуудал тандахгүй юу энэ зөв буруу гэдгийг бол эднээс бодох цаг. Энэ хямрал цаашаа нীলэ үргэлжлэн дэг үнсгэрсэн хандлага харагдаад байгаа юм зүгээр
Эднээс бол одоо засгийн газрын байгуулчаар их сайхан доктортой ажиллана гэж бодож байгаа. Миний бодлоор бол дараагийн засгийн газар амаргүй л ажиллах байх гэж бодож байна. Яг хэсэг одоо таныг шатар сайдынхаа үүрэгт ажиллаж чөлөөлөх өргөлөө биччихлээ, бичих гэж юм гэдэг одоо мессеж их явсан. Тэгэхээр үнэхээр та бас нэг ийм үйл хийх гэж ирсэн юм уу? Асуулт энэ зүгээр таамаг байсан уу? Гөөг би бол ажлыг авчиж үзсэн, өгч үзсэн шүү дээ. Заавал ч албан тушаал дурлаад байх гэдэг биш. Харин ажил авах юм бол тэр ажиллаа хийсэн шиг хийх юмсан. Ямар нэгэн ашиг сонирхын зөрчил гарахгүй хийх юмсан. Улс орныхоо төлөө ажиллах юмсан. Ард түмний тэгж хүлээл гэж байгаа хүндэтгэл, төр засгийн хүлээл гэж байгаа хүндэтгэлийг дааж ажиллах юмсан гэж ингэж өөрийн одоо ухамсарт оюун мэдлэг, туршлага, боловсрол одоо юу байна тэр болгоныг зориулж ажиллах гэж л оролддог л доо. А зүгээр миний хувьд бол Монгол Ард Түмний Хөсөлт намын байрны асуудал, тэгээд одоо боловс үүсний бодлогын асуудал нь тэр шүүмжилтэд ханддаг. Намайг одоо ажил төрлөө өг гэсэн манай намын цөөхөн хэдэн хүмүүсийн яриа хөрөө байдгийг. Би тийм учраас ямар нэгэн байдлаар албан тушаал ашиглаж авилгал авч чадахгүй. Тэхий оронд ажиллаа өгчөө. Албан тушаал ажиллаад төрд ажиллаж чадахгүй хүмүүсийг ажил төрөл тавихгүй. Тэгвэл би намынхаа даргаыг өгчөө, дэд даргаыг өгчөө гэсэн асуулыг бол ярьж хөндөж байсан. Төрийн ажлаа далаа ялгаж, аливаа хууль ус үйл ажиллагаа хийхийг өөрийнхөө одоо энэ олон жилийн туршлагад олон жил ингэж ажиллахтай бол ийм үйл ажиллагаа хийгүү цааш ч хийхгүй. Тийм учраас албан тушаал надад юм сонирхолтой биш. Тийм, намын дарга одоо Монгол Ардын Хөсөлт намын дарга намрын инхээр ирээд одоо инхээр даргатай тэр их давааг одоо таараагүй. Намын дэд даргаа бүр бага чуулган дээр зайл гэж хэлсэн гэдэг ийм жиргээч хүртэл явсан тийм ээ. Тэгэхээр үнэхээр тийм үйл бас юм уу? Тэр худлаа. Ер нь зүгээр яг үүтэй манайхан чинь нэг ойлгомжтой зүйл байдаг. Тэрнээс алуу ёсоор хурал зөвлөгөөн дээр тэгж хэлсэн юм байхгүй. Бид хоёрыг хооронд муудуулах гэсэн нэг хэсэг байх шиг байгаа. А нөгөө хэсэг нь бол тэр үстэ уг инхэрэг байхгүй оронд бол бүх хэрэг мэдлийг авах гэж ингэж ховлогчд бас байдаг шиг байгаа. Тэгэхээр бол тэрнийг нэхэх эмзэглэж хүлээж авахсаа илүү үнэхээр буруу зүрх зүйл хийсэн бол би ямар ч хариуц хүлээж авахд бэлэн байгаа. Тэгэхээр энийг ирэх юу гэдэг инхэрэг дагы ирэхээс өмнө тэр үстэ уг намаа удирдах чадахгүй байна. Эсвэл намынхаа байрыг одоо сангуужуулж чадахгүй байж гэдэг юм уу? Аль эсвэл ямар нэгэн байдлаар хэрэг төвд гэсэн одоо чөлөөлж чадахгүй байж гэдэг юм уу? Тим юмнууд өрчлөлт байнга явагддаг л доо. Тэгээд тэр бол зохион байгуулалтаа хийдэг л асуудал. Тэрэнд хэмзгэлээд байхгүй. Энэ олон жил хин хаанаас ямар боршуун хэсгэж чинь хаанаасаа юу явуулж чинь ямар хуу зориг төлөвлөгөөтэй энийг ярьж юм гэвэл дэндүү сайн мэдх юм да. Тийм учраас тим юм дэмзгэлээд байгаа юм байхгүй. Тэр зайлмайл гэсэн үг бол байхгүй л дээ. Зогийн цаг гүшүүнийг намаасаа хөөс юм уу? Өгөөгүй. Одоо сая гүз төвчөний урал дээр би миний би одоо цог сууж л байсан. Тэгээд яг зарим нэг хүмүүсээс одоо энэ намынхаа бодлого шийдвэрээ дагахгүй байх энэ дээр хатуу хариуцлага ярих ёстой энэ төр гэсэн ганц хэрэгшүүдийн санал гарсан. Би өөрийнхөө байр суулийг илэрхийлэхдээ хөөх туух асуудал бол хизээ шийдж болно. А эхлээд ер нь бол юу юугийн хоорондоо эвдэрч задрах цаанаас бодлогоорч задруулах бодлого явж байгаа. Энэ болгонд хитрхи их тийм хийсвэрээр хандаж дагах асуудал тэр буруу шүү. Тийм учраас цог гишүүний хөөх асуудал ерөөсөө яригдаагүй зүгээр. Ер нь бол намынхан гаргасан шийдвэрийг дагдгүй гишүүдэд ямар хариуцлага тооцох уу? Ер цаашдаа энэ нам нэгд сул байгуулах учраас үзэл бодол нэгтэй хүмүүс нэгдэж нийлсэн одоо төрийн бас байгуулах шүү дээ. Тэгэхээр энийг яаж одоо нэгдэж хамгаалж явах уу гэдгийг дээр бол ярилцсан зүйтэй л дээ. Нэгэнтээ олонхоор гаргасан шийдвэрийг хүндэтгэж явах хэрэгтэй. Аа, өмнөх одоо шинжлэх ухааны газар өнөөдөр Монгол Ардын Хувьсгалт нам одоо эвсэж ирэх барьсан. Тэгэхээр дараагийн одоо ерөнхий сайд гэрүүд тодорхой бүтэц гаргаад зөвшөлтөл хийвэл одоо Монгол Ардын Хувьсгалт нам яах бол зөвшөлтөд ороод засаг барихад оролцох болов уу гэж хүмүүс сонирхноо. Тэгэхээр энэ дээр та ямар хариулт өгөх үү? За яг хуулиараа бол улсын хурлд олонх суул авсан нам ямар намтай одоо санал тавьж ажиллах үед шийтгэлтэй 2012 оны сонгуулийн үр дүнд бол ардчсан манай нам манай эвсэлд хамтарч ажиллая гэсэн санал гаргасан учраас бид тэрийг нухацтай хэлцэж хагаад хамтарч ажилласан. Одоо бол тэр үндсэн сүлт хорооны хаврлаас чиглэл гаргаад бүлэг дээрээ
ажлын хэсэг байгуулад намуутай хилцсэн тийм чиглэл өгсөн байгаа. Тэгэхээр бидэнд урилга ирэх бах манай ямар ч байсан манай эвсэл бол хоорондоо ярьж байгаад ажлын хэсэг байгуулад хилцээ биш ирэх ард суух хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр манай нэвтрүүлэг бол Монгол Улсаа хөгжүүлэх гэдэг. Тэгэхээр та бол мэдж байгаа олон сонгуульд орж исэн за олон ч одоо тий ус төрийн одоо алба хашлаа. Тэгэхээр ер нь одоо энэ Монгол Улсын сонгуулаа сонгуулийн хоорондох ус төрийн намын амлалтын бодлогоос илүүтэй хөгжлийн одоо бодлогоо тодорхойлж болдгоо мө гэж хүмүүс асуудаг. За мэдээж бичиг баримт байдаг үндэсний өргөний цогц бодлого гэдэг юм уу. За манай эрдэмтэн судлаачдын гаргасан бичиг баримтууд байх юм аа. Гэхдээ энэ ерөөс хэрэгжихгүй цаас болоод хавцсанд ороод тийм үү? Далд одоо сейфэнд орчих юм. Энийг одоо яаж бид нэр ил гаргаж хөгжлийн чиг бодлоготой байх хэвээр вэ? Тийм ээ, үндэсний хөгжлийн цогц бодлого гэд гарсан. Уу ер нь биднээс нэг хийрхэл улс төрийн хийрхэл, фракцийн хийрхэл, намууд биений хүлэн зөвшөөрч чаддгүй нэг гайл юм л дээ. Ер нь Монгол улсын эрх ашигын төлөө гаргасан бичиг баримт, олон эрдэмтэн судлаачдын боловсруулсан бичиг баримт тэрийг бол зас сайжруулж болно шүү дээ. Үндсэн хуулийн дэч өөрчлөлт оруулж болно гэж байгаа тэр цогц бодлого гэдэг юм уу, олон жилийн гаргасан бодлогуудыг авч аваад за өнөөдрийн хөгжлийн нөхцөл байдал арай өөр болж байна. Ийм учраас ийм юм зүйл дээр онцгойл анхаарыг гэж ярьж болно. Тухайлах юм бол үндсэн хөгжлийн цогц бодлогын төвөрд боловсруулснаас одоо нөхцөл байдал ямар өөр байна гэж гэх юм бол Монгол улс Син яг урд хөршин байна бол дэлхийн эдийн засгийн тэргүүлэх гүрэн болох тэр хандлага руу орчихлоо. Оросын улмааны улс, Европ болон Украины асуудлаас болоод энэ Аз, Монгол руу, Хятад руу харьцах харьцаа нь сайжирж байгаа. Энэ үед бид тухайлбал торгоны зам гэж одоо шийдэмний дарга ярьдаг. Бид бол одоо талын зам гэж Орос нөхдөртөө тэгээ ярьдаг. Ингээд талын зам хөтөлбөр өөрөөлөх юм бол нөгөө автозам, төмөр зам, нефт, газ хоолой гэдэг ингээд гихмичлийн том бүтээн байгуулалтын ажлууд тий хийгээд энэ одоогийн нөхцөл байдал бид тэр том бодлогын бичиг баримтыг жоохон өөрчлөлт хэрэгжүүлээд явуулах ёстой байх. Төрийн залгам чалаа шин чанарыг боловс өөрчлөлтний бодлогодоор байна уу? Сая өөрчлөлт гэх үндсэн нөхцөлийн цогц бодлого бусад том бодлогоудаар ингээд үргэлжлүүлж явах явахаар бол бид энэ том одоо бодлогын бичиг баримтуудыг яг л одоо залгам шалаа шинчээр нь үргэлжлүүлж ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Би ч гэсэн өнөөдөр одоо хэдийгээр намргүй нөхцөлд ажиллаж байгаа ч гэсэн нэгэнтэй засгийн газар байгуулагч чадахгүй бол байгуулагтай энэ үед нь бол энэ залгам шалаа шинчээр тасалдуулж болохгүй. Гэхдээ хуулийн төрөнд авч болох явах хэрэгтэй л гэж байгаа болохос. Уугүй за энэ ч одоо ер нь тэнц юм болохгүй, энэ ч болохгүй гэдэг ингээ ярь бол зовлон ярь бол бай. Зовлон ярих цаг биш үү? Зүгээр одоо сая одоо энэ 100 манай усад одоо бүгдээс хатард усын дарга заад ЦИЖФ за ингээд Орос улмааны үсэн ерөнхийлөгч Путин одоо альчсан. Тэгэхээр таваар хөдөө аж ахуйн бас дэд цайд хийжсэн хүмүүс монголчууд дуулсан хамгийн сайхан мэдээ бол махны экспорт байсан тийм ээ Орос улмааны үсэр. Одоо нөгөө Орос махны экспортод монголчууд зогсоочлаа гэж. Уу яг энэ миний хувьд бол Монгол Оросын засгийн хооронд засгийн газар хоорондын комиссийн Монгол хэсгийн дарга. Монгол Хятадын засгийн газар хоорондын комиссийн дарга. Тийм учраас Энэ одоо айлчлалаас өмнө хэд хэдэн удаагийн засгийн хооронд засгийн газар хоорондын хурлаад саяны өөрөөч ярьсан болон бусад асуудлуудыг нэлээ ярьж улсын урлагийн дарга ерөнхий сайдын айлчлал ерөнхийлөгч айлчлалууд уулзалтуудын өмнөх бэлтгэл ажиллагаа хангахад бол өөрөө өсөж шалтгаал болгоныг хийж ажилласан. Тэгэхээр сая бол энэ хоёр улсын чинь ерөнхийлөгч хоёулаа маш нааштай хандлагыг харуулсан л да. Маш наашт. Тэгэхээр энийг бид нэг чулуу болгоно гэдэг шиг энийг бид маш их одоо алтан боломж байхгүй. Тэгээ энийг тэр саяны нэг талын зам гэсэн төгтлгөрүүдээс гадна бид хөдөөж хүн гаралтай бүтээгдэхүүнтэй Оросын улмааны улсад экспортлох асуудал маш чухал байгаа. Зөвхөн махны асуудал биш. Оросын улмааны улс гайлын тариф гэж байдаг. Дэлхийн худалдааны байгууллагын гишүүн мөртлөөс манай орж байгаа нийт хөдөөж хүн гаралтай бүтээгдэхүүнүүд чинь импортын татвар бус татваруудаар нэлсээр гадаа одоо 40% татвартай болчихдог байхгүй. Тэр асуудлыг сай засгийн зөв хорны комиссийн уралдаанаар бид ярьж энэ дээр одоо ажлын хэсэг байгуулж ажиллаж байна. А махны экспортын хувьд бол энэ сай халтан боломж ашиглаад тэднийхэн манай малын махыг гулуузаар авдаг тохиол бид одоо энийг хагас боловсруулсан юм уу? Боловсруулсан бүтээгдэхүүн болгож гарах нь бидэнд ашигтай. Яг л эндээ хичнээн тэдэн шинэгээ гүн боловсруулалт хийж тэдэн шинэгээр нэмэгдсэн үйлчлэг шингэн тэдэн шинэгээр манай бүтээгдэхүүн